Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Ээлжид хичээлийн цаг маань боллоо. За уламжлалт ёсоор хичээлийн бэлтгэлээ гаргасан байхаа. Багшийнхаа ярьж байгаа зүйл дотроос шаардлагатай мэдээлэл байвал тэмдэглээд аваарай. За энэ хичээлийн судлах сэдв маань сурагчийн чинь 42-оос 44 дахь талд байгааг бас анхаараарай. Тэгэхээр бид өмнө нь бид нар үдсэн хичээлүүдээс Зөвлөлт бодол Коминтерний зүгээс Монголд хэрхэн нөлөөлж байсныг бас сэргээн санацгаая. За 1921 оны үндэсний хувьсгал ялахад зөвлөлт бодлын нөлөө буюу оролцоо байсан уу гэж санах нь мэдээж энэ бол зөвлөлтийн зэргийн тусламжаар бид нар хувьсгалынхаа ялалтыг байгуулсныгаа санаж байгаа. За Коминтерн баруун зүүнтний бодлого үйл ажиллагааны тухай санаж бий. Хувьсгал ялсны дараа бид нар үндэсний арчилсан чиг шугам барьж улс орноо баян чинээлэг болгон хөгжүүлэх гэсэн үзэлтэй хүмүүсээ Коминтерний бодлогоор баруунтан гэж буруутгаж мөн Коминтерний талыг баримтлсан бодлоготой хүмүүсийг төрийн албанд гаргаснаар зүүнтний бодлого үйл ажиллагаа хэрэгжсэнийг та бүхэн бас мэдж байгаа. За тэгвэл энэ зүүнтний бодлого үйл ажиллагааны хамгийн ард түмний эрх ашгийг зөрчсөн, хөрөн хураасан, шашны төл үнэмшлийг нэвдүүлсэн, лан нарыг хавчин гадуургасан гэх мэт үйл ажиллагаа эсэргүүцсэн 32 оны зэвсэгт туслахын шалтгаан болсон. Зэвсэгт туслахыг дарахтаж Коминтерн онцгой нөлөө гүйцэтгэж оролцсныг бас мэдж байгаа. Эцэст нь шинэ эргэлтийн бодлого гэж энэ өмнө гарсан алдаа завхралыг зассан тэр үйл ажиллагааг шинэ эргэлтийн бодлого гэдэг 1932 оноос эхэлж хэрэгжсэн энэ үйл ажиллагаагаар үндэсний арчилсан үзэл сэргсэн боловч цаашид яасан тухай өнөөдрийн хичээлээр бид нар үзэх юм аа. Тэгвэл хичээлийнхээ сэдвүүд анхаарлаа хандуулаарай. Бүгд найрамд Монгол ард улс дахь эх орнуудын бодлогын нөлөө түүний үр дагавар гэсэн хичээлийг 1932-оос 39 оны хооронд болсон хоёр томоохон үйл явдлын жишээн дээр үзэх юм аа. За тэгвэл хичээлийнхээ зорилгыг хараарай. Улс төрийн хэлмэгтүүлэлд нөлөөлсөн дотоод гадаад хүчин зүйл түүний хор уршгийг баримтанд тулгуурлаж тодорхойлох ийм эхний зорилт байгаа. Дараа нь алхуулын дайны түүхийг Кэрнүүдийн бодлого үйл ажиллагаатай холбон бүтээх дайны хор уршгийг эргэцүүлэх, сургамжийг тодорхойлох ийм хичээл байгаа. За бид юунд хүрэх үгээд эргээд нэг хоёр зорилтоо хараараа. Хоёр томоохон улс төрийн үйл явдал энэ 7 жилийн хооронд давхцсан, олон өнгө үзүүлсэн ийм сэтгэл зүйн нэлээд өндөр түвшинд хүлээж авах ийм хичээл байгааг анхаарах ёстой. За багш нь энэ дотроос нэг үгийг чинь 9-р ангид үздсэн нэг сэдвийн чинь гол тулгуур үгийг танилцуулж байна. Ард иргэдээ угсаагаар л үзэл бодол хөрөнгө чинээгээр нь ялгарлаад хэлсээр залхаан цэрлүүлдэг үйл явдлыг бид нар хэлмэгдүүлэлт гэж үйл явдал талаас нь 9-р ангидаа судалсан байгаа. За тэгвэл өнөөдөр дээр нь нэмээд алхуулын дайны тухайч та нар бас үйл явдал талаас нь үзсэн байгаа. Бид түүнийг үнзгээрүүлж үзье. Тэгвэл эх гүрнүүд гэж ямар гүрнүүдийг хэлдэг юм? Энэ дээр анхаарлаа хандуул. Тэгээд 10 дугаар ангид та нар нийгмийн ухааны хичээлээр олон улсын харилцаа гэдэг хичээл үзэж байгаа. Тэн дээр эх гүрнүүд дунд гүрнүүд, баг гүрнүүд гэдэг ингээд үзсэн байгаа. Эх гүрнүүд гэдэг ойлголт маань өөрийнхөө тусгаар тогтмол бүрэн эрхт байдлыг хинээс чараат бус хамгаалцгаад бусад орнуудад бодлогынхаа нөлөөллийг үзүүлдэг ийм гүрнүүдийг эх гүрнүүд гэдэг. Тэгвэл яг 32-оос 39 онд манайх эх гүрний нөлөөнд хэрхэн орсныг одоо багш нь энэ газрын зураг дээр бас тайлбарлаад явъя. За тухайлбал энэ зураг ингээ хэсэгчлээд авсан байгааг харж байгаа биз? Манай Монгол улс хойд хөрш, урд хөрштэйгээ. За энд харах ёстой гүрэн бол энэ Япон улсыг ингэж тодтолж энэ гурван улсын зүйл дээр хэлэх юм аа. За зураг анхааралтай хандаараа. Энэ байдал ямар хэмжээнд байсан гэхээр ерөөс Монгол улсууд эх гүрний нөлөөнд байсан энэ үед. Монгол улсыг хүлээн зөвшөөрсөн тэр ч орн байгаагүй. Бүр тэр байдлаасаа өмнөх түүхтэй нь бас холбоод үзэхэд 1905 онд Орос Япон улсын хоорондын дайн болж энэ тэр үеийн хаант Орос улс ялагдаж Япон улс ялсан орныхоо хувьд 30-аад оны хүртэл цэргийнхээ баазыг өргөтүүлж
их гүрний хэмжээнд хүрч утсан байгаа. За дараагийн томоохон үйл явдал бол бидний урд хөрш Хятад улс маань 1924 онд Орос улстай гэрээ байгуулад бүгд одоогийн тэр үеийнхээ Монгол улсын нутгийг Хятад улсын нэг бүрэлдэхүүн хэсэг мөн гэж харилцан хүлээн зөвшөөрсөн тийм нөхцөлд байсан. За тийм түүхэн үед 1932 онд Япон өөрийнхөө армийн хүчрэгдсэн хүчээрээ энэ орчныг Манжуурийн нутаг буюу зүүн хойд Хятадын нутаг гэж хэлдэг. Энэ нутагт энэ Чанчун энд байгаа бас Чанчуу хотын орчимд Манжгоогийн улс гэдэг тоглоомын улсыг байгуулсан байгаа. Тэр улстай хамгийн хүчрхэг айран болох Квантуных армийг наашнд байрлуулж Япон улс энд хоёр зорилгот орж ирсэн. Нэгдүгээр зорилго нь бол энэ Манжгоо улсаараа түшиг барьж бүгд найрамд Монгол ард болсон юу манай Монгол орныг өөрийн түшиц газар болгох. Энэ түшиц газар болгосныхаа үндсэн дээр Оросын холбооны улс гэж өгсөн чинь тэр үеийн Хаант Орос улс. Хаант Орос улсын алс дорнотын газар нутаг. За одоо энэ ингээд саалны арлаас ингээд яваад энэ Берингийн хоолой хүртэлх энэ нутаг бол Оросын нутаг. Энэ нутгийг эзэлж авах. Бүр улмаар Монголын энэ нутгаасаа Хятадыг эзлээд төвдийг энтхийг эзлэх ийм алсын том бодлого барьж байсныг Хятад Японы их гүрний бодлого байжээ гэж ойлгоно. За тэгвэл тэр үеийн Хаант Орос улс ямар бодлого барьж ирсэн. Машин уртлын гүүпер хамгаалт гэж нэг юм та нар мэдж байгаа. Тэр шиг Япон орны энэ төрөм хийлэлтэй тэмцэхэд эсвэл энэ төрөм хийллийг тогтоон барихад Монгол улсаар гүүпер улс болгох ийм бодлогыг барьж ирсэн. Ийм гүүпер улс болгохын тулд ямар ч эрх ашиг үнээр хамаагүй Монголд нөлөөнийхөө хүрээллийг тогтоох тийм бодлого барьсан үе байсан байгаа. За бас яг энэ үед энэ газрын зураг тараахан гараагүй одоо дайны шинэ голомт үүссэн Итали, Герман тэгээд Японтай хамтарсан холбоо дайны галаас сайхан бэлэн болсон байсныг та бүхэн бас түүхийнхээ бусад өмнө үдсэн хичээлүүдээр мэдж байгаа. За тэгвэл энэ эрх ашиг Монгол улсад энэ гүрнүүдийн эрх ашиг үед Монгол улсад ямар асуудал тулгарч ирж байгаа вэ гэхээр дотоод аюулгүй байдлаа бүрэн хамгаалах асуудал тулгарч орж ирж байгаа. Дотоод аюулгүй байдлаа хамгаалах өөрийн хүчин чадал дөнгөж сая хосгол хийсэн энэ оронд гарцаагүй хойд хөршийн түшиг тулгуур хэрэгтэй байсан учраас манайх энэ хойд хөршийнхээ тэр ямар ч үнээр хамаагүй тулгуултанд орхоос өөр аргагүй юм түүхэн нөхцөл байдал бий болсон үе байсан. Энэ асуудал яаж шийдвэрлэгдсэн? Энэ асуудал болохоор 1936 онд байгуулагдсан Зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улс, бүгд найрамд Монгол ард улсын хоёрын хооронд байгуулагдсан харилцан туслалцах тухай протокол гэрээ гэдэг гэрээ байгуулагдсан. Энэ гэрээгээр хэрвээ хоёр гэрээ байгуулсан хоёр талын хэн нэгнийх нь нутаг дэвсгэр рүү 3 дахь этгээд өнгөлцвөл цэргийн хүчээр туслана гэсэн энэ заалт орсон байна. Энэ хэцүү үед Монгол улсын эрх ашгийг хамгаалсан энэ заалт болвол энэ маш томоохон заалт болж өгсөн. Тэгээд за энэ түүхэн үйл явдлыг багш нь энэ дараачийн слайдууд дээр ингээд тавьсан байгаа. Энэ слайднаар яг багшийнхан нэрсэн зүйл байгаа. За Монгол улсын яг дотоод нөхцөл байдалд хилийн аюулгүй байдлаа хамгаалах саяны нэг асуудал гарлаа. За мөн яг энэ үеийн Монголын дотоод байдал төрийн удирдлага зөвлөлт тус улсын зааврыг ягшлан биелүүлэх дуулууртай хүнийг дэвшүүлж тавиулсан цаанаас нь шахаж. За үүний яг эрх мэдэл нэг хүний гарт төвлөрч нэг хүний ганцаар дарангуулах тоталитар дэглэм тогтох нөхцөл нь бас бүрдсэн. Тэр үг нь байгаа нэг хүний ганцаар дарангуулдаг дэглэм. За ийм түүхэн үед 37 онд манай засгийн газрын хүсэлтээр зөвлөлтийн айрам Монголд орж ирж энэ Оросын уучлаараа дорнотын хил хязгаар газар байрлаж цэргийн бэлтгэл сургууль хийж байсан юм аа. За тэгвэл ийм нөхцөлд хоёр түүхэн үйл явдал болсон. Нэг нь улс төрийн хэлбэгдүүлэлт, дайны үйл явц. За энэ слайдыг тулгуурлаад сурахчийнхээ нөгөө түрүүчийн заасан
40-44 дэх талаас энэ үйл явц яг яаж өрнөсөн гэд энэ мэдээллийг энэ слайдны энэ өгөгдсөн баримтанд тулгуурлаад үнцгэрүүлэн бас судлаарай. За тэгвэл бид нар энэ хоёр түүхэн үйл явц бүгд найрамд Монголоос ямар үр дагавар үлдээвэ гэдэг асуудал бол бидний одоо их сонирхож өнөөдрийн хичээлийн судлах нэг зорилго нь байсан юм аа. За энэ хар улс төрийн хэлмэгдүүлэлт үр дагавар 1937 оны 9 сар 1 хэлмэг текстийн дурсгалын хүндэтгэх өдөр. Энэ ямар их үр дагавар гарсыг ингээд багшин дараа сургамждаар хэлнэ. Энэ үйл явдлыг битгий мартаач л гэсэн үг. Битгий мартаач гэсэн үг. Хүний эрхийг маш ностой дурдсан. Ерөөсөө үйл явдал унших та нар мэдж байгаа студент ангичуд зохиомл хэрэгээ тулгуун хүлээлгээл таршлаан зовоож олон орнд өгөөтгсөн байгаа. Олон мянган их орончтой амь нас золиослогдсон. Хоёр бүлэг золиослогдсон. Нэгдүгээрт нь эх орно гэсэн чиглэлтэй Монгол улсын төрийн удирдлагууд буюу оюуны сур сэхэтнүүд золиос болсон. Хоёрдугаарт нь тэр золиос болоод 31597 хүн шийтгэдэд 21500 шахам хүн цаазлагдсан байхад үүний 55% нь 17000 лам нар байсан. Тэгэхээр оюуны сор болсон сэхэтнүүд лам нар хоёрлоо энэ бодлогын үнцэг чиглэсэн ийм үйл явц болсон. Энэ үр дагавар нь ийм айхтар хор уршгийг харуулж хэлж байна. За халахгүй дайн үр дагавар. Энд дээр хараарай. Халахгүй дайн бол Монголын талаас энэ шудраг дайн байсан. Зөвлөлт улсын талаас ч гэсэн шудраг дайн байсан. Нутаг орноо хамгаалах. Энэ дайнаар Монгол улсын тусгаар төвтөнд бүрэн эрхэт байдал баталгаажсан. Яагаад вэхээр тэр 36 онд гэрээ хийхдээ зөвлөлт улс бүгд найрамд Монголоор улсын тусгаар төвтөнлийг хүлээн зөвшөөрсөн. Дараа нь энэ дайн бол асар их хүн хүчний хохирол үзүүлсэн. Дайн юм болохоор Япон манжгоогийн талаас 48000 хүн өргөцсөн гэж та нарын сурвалжчдаар итсэн байгаа. Энэ жил 80 жилийн ой мэдээлэлээс харахад 20 гаруй мянган хүн гэсэн тоо байгаа. Энийг бас та нар одоо харьцуулж бас бодоорой. Монгол зөвлөлтийн 26000 гаруй хүн амь өргөцсөн. Энд зөвлөлт холбоот улсын бодлогаар 21000 хүн цаазаар авуулж явахад халахгүй дайнд яг нөгөө талд нэг хугацаанд Оросын зөвлөлт бот улсын 25000 цэрэг халахгүйд Монголын газар нутгийн төлөө амь насаа өгсөн бас ийм зүйл байгаа. За хоёр талаас асар их тийм хүч оролцсон 130 гаруй мянган хүн оролцоод хамгийн багаар гэхэд 50000, ихээр гэхэд 70000 хүн одоо амь насаа алдсан ийм том дайн байгаамаа. За тэгэхээр багш энийг бүгдийг нарлаа та нар төрүүлж бас уншиж харах хүүхдүүд байвал уншдаг. За хэлмэгдсэн гэж нэрлэгддэг энэ хүмүүсийн амь нэгүрийн цаана Монгол улсын тусгаар тогтнол, үндэсний соёл, уламжлал тэгээд болоогүй Монгол туурхтнуудаа нэгтгэх гэсэн ийм одоо хөгжүүлэхийн төлөө хийсэн тийм олон халуун зүрх цохилж байсан. Энэ утгаараа бидний энэс ямар ухаалал сургамжийг авах юм бэ гэж. За энэ сургамжийг багш нь нэг мөр болгоо тайлбарлая. Бидний үг дээдэс ямар үндсэн дээр эх орон тусгаар тогтлоо хамгаалж ирсэн хүн бүрийн ухамсарт бүрэн хадгалагдаж эх оронч үзэл болж төлөвшөх учиртай тэр сургамж. Тэгвэл хичнээн хүн өгснгийг зүгээр нэг яриад өнгөрөх, ямар хохирол гарсныг яриад өнгөрөх биш. Би та нарыг сэтгэлээрээ, зүрхээрээ хүлээж аваарай гэж. Энэнийг сэтгэлээрээ хүлээж авсан байх. За энэ тэр олон хүн хоёр талд их олон хүн нас барсан. Тэгвэл энэнийг энэ 3 дахь энэ хоёр дайнаас энэ олон хүн нас барсан. За энэнийг бүр хувийн амьдралдаар нэг бодоод үзтээ. Ямар олон хүн өнчирч хагцал зуулан үтсэн. Хичнээн ялах хүүхэд эцэхгүй болж үлдсэн. Тэр байдлаас энэ хэлмэгдүүлэлт үед чинь одоо Монгол тэр үеийн Монгол цэргийн жанжин дэмдийн эхнэр навчаад эргүүтээ эмэгтэйчүүдийг хүртэл буудаж хороосон тийм баримт байдаг шүү дээ. Та бүхэн нэг бүр дэлгэрүүлж үзээрэй. Тэр одоо эцгээрээ шугуулж чадахгүй байсан. Тэр хүмүүс. Дараа нь боловсрал эрдэм эзэмшиж чадахгүй байсан. Энэ мэдээллийг хүн зүгээр зүрхээрээ хүлээж авахаас өөр аргагүй мэдээлэл байгаа. За гэр бүлийн хүрээнд нэг эмэгтэй хичнээн олон өнчин хүүхдүүдээ эсэргүүний гэр бүл гэдэг тэр хавчигдмал хязгаардмал хэн ч харж үзэхгүй нийгмийн хамгаалалгүй болсон үед өсгөж үндийлгэж өдийн энэ хойч үеийг авч ирсэн байгаа. За үндэсний хувьд яг улс орныг хөгжүүлдэг ерөөсөө улс орныг
түлхэж хөгжүүлдэг нь түүчэлдэг тэр оюун ухааны сор болсон сэхэтнүүд байдаг. Тэр хүмүүсээ төр засгийн тэргүүнд гаргадаг. Тэр хүмүүсийг төрийн тэргүүнүүд нь зөвлөлт холбоот улсын хуулиар Москва цаазлагдж байсан. Оросд цаазлагдж байсан гэвэл та нар энэс юу гэж одоо бодмоор байна. Тийм ээ? Тэр олон лам нар энэний цаана тэр их одоо өнчрөл гашуудлын хажуугаар бас улс орны үйлдвэрлэх хүчин, хийж бүтээх хүчин ямар их олон хүнээр тасалдсан байна. Энийг бас одоо сургамж болгож ухаарч авах хэрэгтэй. За дараачийн асуудал нь нийгмийн сэтгэл зүйд. Өнөөдөр нэг халбар төвчин гарахад биднийг төр засгаас ингэтлээ хамгаалаад байхад бидний сэтгэлд бас яг айдас байгаа биз. Тэгвэл айл болгоноос ах дүү нь ерөөсөө хин нэгэн төрийн удирдлагыг таньдаг байсан бүх хүмүүс нэг шөнө баригдаад буудуулаад ингээ хороогдоод байсан гэвэл нийгмийн сэтгэл зүй ямар байсан байх. Төсөөлөд боддоо ийм айхтар сургамжийг үлдээсэн байна. За дараачийн сургамж нь ямар ч цаг үед альва улсын төстөн хувь хүн бусдын заавар зөвлөгөөнд хит автах энэ туршлагыг нь хуулбарлах явдал бол бас маш их бодууштай, оновчтой шийдвэрлэх ёстой ийм асуудал байд юм байна. За энэ үеийн түүх биднэрт ямагт ив ивэ хичээж амьдарч явахыг сургасан ийм хичээл байгаа. Тэгэхээр одоо энэ сургамжийг ингээ бодоод үзэхдээ дараачийн асуудал ургаж гарч байна. Бид амьдарч байгаа түүхэн цаг үедээ эх орон чөлөө яаж харуулах ёстой юм бэ? Яагаад бид нар өнөөдөр жишээлбэл энгийн яг өнөөдрийн жишээн дээр харахад гудамжинд нус царай хаяад гадаа ил задгаа бизнесээгаа би ухамсарлаж чадаагүй зөвчлөө хуулиар бас арга хэмжээ авуулаад ингээд зогсчих хэвээр юм бэ гэж. Энэ болгон бол бидний эх оронч байна уу, үгүй байна уу гэдгийг бас нэг бяцхан шалгуур болдгиймаа гэдгийг та нарыг ухаарч аваараа багш нэргээ зорилгоо сануулъя. Энэ хичээлийг оюун ухаанаараа, сэтгэлээрээ, зүрхээрээ хүлээж авах хэрэгтэй юм шүү гэж. За энэ хичээлийн чимэг болгож энэ амлан цэцбэр сургуулийн 11-нд ангийн сурагч Дүлгөө мөрөнгийн энэ хэлмэгдүүлэлтийн үед ямар одоо аим шиг нийгмийг авч ирсэн бэ гэдгийг энэ сэдвийг судлаад зурсан зургаар бас хичээлийн энэ та бүхэндээ үзүүлж хийж байгаамаа. За тэгвэл яг цөөхөн түүхэн баримттай танилцъя. Энэ түүхэн баримтыг бид нар энэ юу байна вэ? Та нар энийг очиж үзсэн үү? Үзсэн байхаа 1997 онд Улаанбаатарт одоо үндэсний түүхийн музейнд байгаа энэ нөгөө хэлмэгдүүлэгчдийн хөшөө гэж хэлдэг. Хөшөөн дээр бичсүүгийг унш та. Халуун итгэл сүхэрсэн. Эх орон ард түмнэ гэжсэн тэр итгэл хатан зүрх шархирсан. Хамаг хайртай хүмүүс алдсан. Зүгээр л тууж аваачаад одоо буудуулж байсан. Ямар ч одоо шүүхийн шийдвэр гарахгүй байхад хар дарсан жилүүдийг хамаг монголчууд бүү мартагдан гэж бичээд энэ нэг байрлуулсан байна. Жил бүрийн 9 сарын 10 өдөр энэ хөшөөнд одоо төр засгийн тэргүүн өөр хүүхдүүд ах дүүнэр нь цэцэг өргөж байдгийг та бүхэн бас харж байгаа хаа. За дараачийн түүхэн баримт байна. Энэ баримт халахгүй суманд байдаг хөшөө. Үүнээс гадна Эренбаатарын хөшөө гээд та нар мэддэг найрглын ч уншдаг. Инх тайвныг эрхлэгч Монголын ард түмэн энэ тусгаар тогтнол ард түмний инх тайван аюулгүй байдлын төлөө Японы түрэмгийлэгчтэй халахгүйд байлдахад ам өргөдсөн зүйлтийн армийн дайчин баатрууд Монголын одоо хувьсгалт эрэлтгийг цэргүүддээ одоо гэж бичээд Илд буу хоёрыг зөрүүлэн байрлуулсан юм шиг байна. Илд буу хоёрыг зөрүүлэн байрлуулсны учир нь юу вэ? Ямар тэмдэг харагдаж байна вэ эндээс? Хориглох тэмдэг харагдаж байгааг та бүхэн бас авах хэрэгтэй. Ер нь хөшөө яадаг юм гэхээр мартах ёсгүй юм уу? Эсвэл бахархах юмыг л хүнд үлдээдэг. За энэ нэг бид мартах учиргүй бас нэг хөшөө байна. Хэний хөшөө вэ нүү? Бүр автобус буудал байдаг шүү дээ. Жөөхөвдөр бууна. Зүйлбат улсын 4 удаагийн баатар энэ хүн Монголын ард түмнийг тэр өөрөөсөө 3 дахин илүү хүчээр зэвсгэлсэн 3 дахин илүү хүнтэй кавантууны армийг Монголын халахгүйд 4 сарын турш энэ байлдаан болсон. Тэгээд тэнд буцагсан ялалтыг энэ маршал Жууфу гэдэг хүний одоо энэ оюуны хүч хөдөлмөр цэргийн ур тактикаар бүтсэн энэ зүйл байгаа. За энэ бол өнөөдрийн хичээлээс энэ өшөө дурсгалууд биднэрт ямар нэгийг бодогдуулж байгаа хаа. За өнөөдрийн хичээлээр бид нар бас тодорхой гэрийн даалгавар хийнэ. Мэдээж сурагчдынхээ мэдээллийг харьцуулж унших даалгавар түрүү өгсөн.
Энэ доор багш нь 4 даалгавар тавьсан байгаа. Нэгийг буюу 2-ыг заавал хийгээрэй. За өнөөдрийн хичээлээр бид нар хар цагаан сүлэлдсэн, зөвтгөж болохгүй, буруутгаж болохгүй, оолцтой бас гарцтай, тусгаар тогтсон эх оронтой энэ түүхийг судалж үзье. Тэгвэл энэ үйл ажиллагаанд бидний өвөг дээдэс удам ухсааных нь л бүгд оролцож ямар нэгэн төлөөлөл оролцсон байгаа. Зарим нь хэлмэгдэж амнаас алдсан. Зарим нь дайн тулаанд эх орныхоо төлөө амь өргөдсөн. Зарим нь баатарлаг гавьяа байгуулсан. Зарим нь хоригдоод суллагдсан ч байж магадгүй. Тийм ухсааныхаа хүмүүсийн түүхийг ижээ автагаа нийлээд үе эмээтэйг хамтраад бүтээж, судалж, үндэс ухсааныхаа тэр мэдрэмжийг бас нэг бүтээж сэргээгээрэй. Хоёрдугаарт нь өөр төрсэн мэдрэмжээ илэрхийлж эсэ бичээрэй. Хүүхдүүдтэй нэг бяцхан санамж хэлье. Зурагтын удирдлага болон гар утсаа ойрхон спирт эсвэл савн талчуураар арчиж цэвэрлэж байгаарай. Хичээлд анхааралтай оролцсон сурагчдаа баярлалаа. Баяртай.